тэрний чинь хүчээр тэр одоо нүгэл хичнээн их нүгэл хитэнц байсан ч гэсэн тэр чинь бас ариусчдаг юм шүү гэж ингэж одоо айлцаа. Тэгтээ зэрэг хамгийн ихэнд нь бол тэр тухайн одоо нүгэл хитэнцтэй одоо урд хийсэн одоо одоо үйлэндээ гэмссэн тийм одоо нэг сөгөөхийн одоо хүч нь бол маш хүчтэй байвал түүний эрхээр бол за хойшид ийм үүдийг одоо дахиж үлдэхгүй гэсэн тийм одоо хойшид бомбтхын хүч нь бол бас аяндаа одоо гарч ирнэ. За тэгээд түүний дараа бол урд хийсэндээ гэмшээд хойшид бомбтхын сэтгэл төрхөөр зэрэг бол урд хийсэн нүгэл хилэнцээ би одоо яаж арилгах вэ гэдэг бол гэдэг одоо тийм бодол бол аяндаа одоо төрнө. Тэгээд тэрийг одоо арилгахын тухайд бол одоо бурханд одоо энэ дүн шиг одоо уншиж байгаа за мөн одоо бурханд мөргөж байгаа за эргэл одоо хийж эргэл буюу одоо гороо хийж байгаа тэргүүтэн бүхий л одоо тэр нүгэл хилэнцээ арилгая гэд хийж байгаа ямарваа нэгэн буйны үйл чинь бүгдээрээ юу болдгоо хөхтэй зэрэг бол нүгэл хилэнцээг арилгахын ерөндөг буюу ерөндгийн одоо хүч одоо болчихдг юм аа. За тийм учраас бол энэ одоо дөрвөн хүчийн дотроос хамгийн одоо чухал нь одоо юу гэхтэй зэрэг бол урд хийсэн нүгэл хилэнцтэй одоо гэмших одоо байдаг. Урд одоо хийсэн нүгэл хилэнцээг амбал хилэнцтэй бол өөрийнхөө одоо дотор хор орсон мэт одоо гэмших гэж хэрвээ одоо тийм хортой муу юм идчих юм бол хүн одоо тэрийг мэдсэн буруу юм идчихэ гэдгийг мэдэх юм бол тэр дор нь одоо маш гэмшээд тэгээ түүнийг бол одоо шуухан арилгах юмсан гэсэн одоо бодол төрнө. Тэрэн шиг тийм одоо гэмшил бол хамгийн ихэнд нь бол одоо чухал байдаг юм аа. Тэр байх юм бол дөрвөн хүч нь одоо бүрдээд ингээ дөрвөн хүч бүрдэх юм бол нүгэл хилэнцээг одоо намжлах ийм одоо боломж нь одоо бүрддэг юм аа. Jason Tucker Levin, the one that taught me the way that there is, but this movie, but the other kind of Jason Tucker Levin, some of the shorts of the two way, the one that said that name, but the one that taught me the way that I did the way that I did, or the name of my answer, me in the channel, and some of the key application of it. За тэгэхээр үрдийн одоо дээс багш нар бол айлцсан байдаг юм аа. Нүгэл хилэнц гэдэг бол маш их одоо гэмтээ. За нүгэл хилэнцт бол ямар нэгэн тим одоо сайн тал бол юу ч одоо байхгүй. Гэхдээ яг уу сайтар одоо бодох юм бол нүгэл хилэнцт бол нэг л одоо сайн тал байна аа. Тэрний үхтэй зэрэг бол одоо хүчтэй гэмшиж чадах юм бол тэр нүгэл хилэнцт арилддаг юм аа. Тэгэхээр үнэхэрийн өөрт бол маш хүчтэй тим гэмсэн сэтгэл төрөх юм бол арилгахгүй одоо хилэнц гэж бол нэг ч одоо байдгүй. Энэ л одоо нүгэл хилэнцийн ганц одоо юу одоо юу гэдгийг зөв ганц одоо нэг боломжтой тал нь юм да. Тэрнээс бусдаар бол нүгэл хилэнц гэдэг бол дандаа одоо гинтээ гэж ингэж одоо айлдсан байдаг. Тийм учраас бол одоо бид нар бол ингээд сайхан хүний төрлийг одоо олцсон. Хүний төрлийг одоо олсны одоо гол онцлог юу гэхдээ зэрэг бол одоо бид нар урд хийсэн нүгэл хилэнцтэй гэмшиж чадна. Да нүгэл хилэнцээ яаж арилгахуу гэдгийг бол бодож сэтгэж чаднаа. Тийм учраас бол энэ сайхан чөлөө өвчрөлт хүний биеийг олсон дээрээ аж чадах чинээгээр нүгэл хилэнцээ одоо ариусгах нь бол бас чухал юм шүү.
За тэгээд энэ бол одоо даган баясхийн одоо хэсэг чин дотор одоо багтж байгаа. Зориулгын одоо хэсэг чин дотор багтж байгаа. Тийм учраас бол энэ хэсгийг бол ер нь бол зориулгын одоо хэсэг гэж одоо хэлдэгээ. За тэгээд энэ гол нь одоо энэ дотор бол юу байна? Юу одоо гарч байгаа бэ гэхдээ зэрэг бол өөрийнхөө буйныг одоо яаж одоо арвижуулах вэ гэдэг энэ одоо хэсэг нь бол одоо энэ дотор одоо гарч байгаа маа. За тэгэхээр жоохон одоо одоо цааш нь лавлаад одоо ингээд судлах юм бол одоо энэ дотор бол ёроол одоо зориулга гэж хоёр юм одоо гараад байна. Тэгэхээр зэрэг бол ёроол гэдэг нь одоо ямар учиртай юм бэ? Зориулга гэдэг нь ямар учиртай юм бэ? Энэ хоёрын ялгаа юу юм бэ гэдгийг бол бас жоохон наривчлан одоо судалж байгаа хүмүүс бол анхаарах хэрэгтэй юм аа. Тэгэхээр бид нар одоо энэ дотор бол эхлээд 35 бурхандаа одоо мөргөж байна. А дараа нь бол нүгэл хилэнцүүдэд дурдаад намчилж байна. Тэгэхээр энэ одоо мөргсөний одоо буян намчилж одоо тэр нүгэл хилэнцээ намчлахдаа дэрэг бол бас давхар бас буян хураан тэр одоо хураасан буян тэргүүтэн эдгэрийг ам бол гол одоо тэр зориулгын одоо яг одоо хэрэг зүйл болгоод тэгээд тэдгээр одоо тэр хураасан буянуудаа одоо амтэн бүгдийн одоо тусын төлөө ч юм уу айдс бол дараа төрөл тутамдаа одоо бурхны шашинтай уулзаж дээд ислам нартай одоо намртайгаан одоо төрөл тутамдаа одоо уулзаж тэгээд одоо амтны тусын тулд бол өтер дүргэн одоо бурхан болохын төлөө ингээд одоо зориулж байгаа ийм одоо зүйл юм аа. Тэгтээ зэрэг бол энэ зориулгын одоо ямар нэгэн зүйл байжгаад түүнийг онцгойлон одоо ямар нэгэн юмд одоо зориулж байгаа нь бол зориулга юм аа. Энэ бол зориулгч болно, ёроолч болно, хуйлан болно. За харин ямар ч одоо нэг тийм одоо тухайлан одоо нэг буян интер одоо хураагаагүй нэг зориулах одоо юмгүй мөртлөө тэр хүн өөрийн одоо сайхан сэтгэлийнхаа ихээр одоо тийм сайхан одоо юм болох болтугай амтны тус одоо бүтэх болтугай ч гэдэг юм уу одоо дараа төрөлдөө тийм сайн төрлийг олох болтугай ч гэдэг юм уу ингээд одоо ёроохтой зэрэг болвол энэ бол ёроол одоо болно уу хэвчээ зориулга болохгүй. Тийм учраас бол зориулга ёроол хоёрын ялгаа нь одоо юу гэхтэй зэрэг болвол ямар нэгэн тийм зориулгын зүйлтэй байжгаад түүнийг одоо зориулаад ингээд одоо унших юм одоо ёроол тавих юм бол тэр бол зориулга юм аа. За ямар нэгэн зориулгын зүйлгүйгээр ёроол тавих юм бол тэр бол зөвхөн одоо ёроол юм аа гэж ингэж одоо ойлгох юм аа. Мадмо коротко сказано.
Монгол гэж. За одоо бидний нар яг үч хүүгийн ярэшлиг хийм урсаг яг үнхээр чогоо процессор аль юм бэ? Үнхээр чогоо тэгээд сансайн юм бүтэх юм. Үнхээр чогоо хиллэн байх юм. Үнхээр чогоо тэгээд тэр чогоо юм байна. Бүтэмэй чогоо гурван гурван гэдэг юм. Тэс чадсан юм. Тамлаа тэгээд нэ үч хүү уншисан. Тэр ижил одоо параа ижил одоо юм тавцоогоо гисэлээ. Тэгээд өтөр таа үнзэгээ одоо уншинэ. Тэр нь нацэр уншио дас. Тэр чөлөөт найт рофон том бүгд байх байсан. Хэпио Oto bir yer projesi nomi yola çileydi şu tanana Amerika kumus alanda quinto dor tutto si ten uscire a casa da tutto si perdia calica uscire a casa da mongol calica mongol uscire a casa da mongol che è bella che ti te caccia di gamba caccia caccia te inge han yamri yama no uscire a casa da te tocci tacci da sembra te ci che ciò io тэр чигээр тэгээд тэр номтосоо нэ дараа нөгөө юм уу гарча хаана тэр тарааги толгой тэр номд толгой тэр ингээд нэг таачна шуул гарча гэрнэ оор ингээд атмат ёоч дээр атмат ёоч околон бэс тэр удаач Жалам апсон. Жалам апсон. Жалам апсон. Жалам апсон. Апсон, амонда. Апсон. Жа, сайбэ дэйгэ яхо. Ялч уч барах юм. Монгол руу шуур яг нь зүг талд тааж шуур. Зүг талд тааж шуур. За. За түр зүг талд тааж танд 120 доллар болц. Ширнэ суул байх гэж. 120. Thank you.
Thank you.
Hello,
Om Jai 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 Jai
Amen.
Yeah.
Om Dare Dure Zo, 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 Om Dare
маш таарах өдөр юм бүхний амжилт хайрсан тэдний одоо таны радис өгнөө таны шүтээсээ ингээ сайхан бодлоо юу яа арасан болсон атайний хэрэггүй атайний хэрэггүй тэ таач хүн хань яваа